За худлаа хариу өгч шүү. Одоо энэ 27 оны төсвийн хүрээ 26 оны төсвийн хүрээний би тоог нь уншаад өгчээ. Тэнцвэржүүлсэн орлого 26, 27, 28 онд 31, 33, 37 их найд. Дотоодын нутагтын эзлэх хөв 31, 29, 28% гэж байсан. Одоо 27 оных нь болохоор тэнцвэржүүлсэн орлого 34, 37, 39 их найд. Одоо дотоодын нутагтын эзлэх нь 30, 29, 28 өсөд байгаа. За дээрээс нь дараагийн нэг асуулт байгаа шүү дээ. Энэ 127 гэдэг тэнцвэржүүлсэн нөөцний үн өнөөдрийн зах зээл дээр байгаа $68 хоёрын зөрүү бодит сан яг бодитоор байгаа юу? Дахиад төсвийн тодтогт хийхгүй юм байгаа үстэй. Би яг энийг дахиад араас асууя гэж бодож байна. За 4-р нэмэлт. За 26 оны төсвийн хүрээтэй харьцуулахад 27 оны төсвийн хүрээнд оруулж байгаа тоонууд бол нэмэгдсэн байгаа. Энд бодлогын ерөнхийдөө нэмэгдсэн шалтгаанд хоёр шалтгаан байна. Нэг нь бол 27 оны төсвийн нөхцөл байдал, ойролцоох дорнодын нөхцөл байдалтай уялдаад манай эдийн засгийн нөхцөл байдал харьцангуй бидний тооцож байснаас идэвх багатай байхаар шинжтэй байна. Тэгэхээр төсвийн хүрээний дээр тусдаг төсвийн бодлогын үндсэн хэрэгсэл бол төсвийн алдагдал. Тэгэхээр эдийн засгийн идэвхжил муу байгаа тохиолдолд бид төсвийн алдагдлаа нэмэгдүүлж буюу эдийн засгийн нийт эрэлтээ төсөв талаас нь дэмжиж өгдөг. Тэгэхээр 27 оны тухайд бол өмнө тооцож байснаасаа дотоодын нийт бүтээгдэхүүний 1% тэнцэх хэмжээний алдагдлыг нэмэгдүүлсэн байна. Өмнө бид 0.8% байсан бол энэ удаад 1.5% болгож алдагдлыг 1.7 их найд болгож нэмэгдүүлсэн. Энэтэй холбоотойгоор зардал бол нэмэгдэж байгаа. Үүний цаана бол эдийн засгийн За гүйцэтгэл хариулчи 4-р микрофон. Эдийн засгийнхаа нийт эрэлтийг дэмжих ийм л бодлого. Хоёр гэвэл орлого тал дээр өнгөрсөн жил энэ нөөтийн буцаалтыг 5% болгохтой холбоотой 1.8 их найдын орлогын буцаалт хийгдэнэ гэж тооцож байсан. Гэхдээ хөрөнгө оруулалтын ачаал урсгал зарлалын нэмэгдэх хэрэгцээг харгалзаад үүнийг бид дагах хууль дээр оруулж ирж буцааж 2% болгож байгаа. Тэгэхээр буцааж орлого болон дотоодын нийт бүтээгдэхүүний харьцаа энэ хуулийн зохицуулалттай холбоотойгоор нэмэгдэж байгаа. Нүүдэлсний үнийн тухайд бол жишг үн $127, зах зээлийн үн бол бид нэг $65-аас $70 байхаар тооцож байгаа. 127-оос давсан хэсгээр тогтворжуулалтын санд ордог. Төсвийн орлогыг тооцохдоо бол бид зах зээлийн үнээрээ тооцож байдаг. Тэгэхээр нүүдэлс маань өөрөө нэг 20-оос 30 төрлийн чанарын ангилалд хуваагддаг. Тэрнээс хамгийн сайн чанартай нь бол 127-оос давах ангиллын нүүдэлсэндүүд бол байгаа. Тэгэхээр тэр хэсгээрээ тогтворжуулалтын санд За 2 удаа тодруулсан. За төвшин гишүүний асуултуудад нэмээд бичгээр хариулт өгчөөрэй.